Футзалын Кубок Орсовьетын олон улсын цомын тэмцээн энэ сарын 2-оос энэ сарын 7-ны өдрүүд Орсын албаны улсын улаан уу татна олж байна. Энэхүү тэмцээнд манай улсыг төлөөлөе UBO футбол клуб болон Дэрэн Хоромхон Хангард багууд оролцож байгаа юм. Тэмцээнд явах өмнөх бэлтгэлийн үеэр бид UBO футбол клубын баг дамжигчтай уулзлаа. Энэ тэмцээнд урд нь бид нар 3-4 жилдээ орох гэж байна. Эсний Олимпийн дэлхийн аваргуу тэгээд Европын аврагч шалгарч исэн Орсын шигшээ баг тоглож исэн тамирчид бас ирж оролцдог. Тэмцээний чанар төвшингийн хувьд бол нэлээд өндөр зэрэгэлт, Сибирь хавьд өндөр зэрэгэлт ордог юм тэмцээ. Дэрэн клубын баг орох гэж байна, бас Хоромхон клуб. Тэгээ хангаад манайх гэдэг 4 баг байна. А хэдтэй Манжуриас бас 1-2 баг ирнэ гэсэн юм мэдгдэл өгсөн байгаа гэсэн. А бос нь бол тэгэл цаанаас Улаан Уу, Дангаас, Киркуцк, Чит тэгээ Төмөр Якутск гэл хотуудаас ирдээ. Бас заримдаа Супер Лигийн багууд ч бас ирнэ. Заалны хөлбөмбөг бол заалны хөлбөмбөгийн онцлог нэлээ ур чадвар шаардсан. Богино зайд маш хурдан сэтгэх шаардлагатай. Тэгээд нэлээ ур чадвар шаардсан л тийм хөлбөмбөг л дөө. Тий. Ер нь том талбай хөлбөмбөгийн суур нь футзалаас гарч ирдэг гэж хэлж байна. Улаан уудын тэмцээнд бол 2-3 жилийн өмнөөс явж эхэлсэн байгаа. Тэгээд ер нь амжилттай орсон. Одоо энэ жил бол бүр нэлээд том зорилго тавьсан. Амжилттай ахиулна. Медалийн төлөө тоглоно, бүр цаашлаа аваргын төлөө тоглоно гэсэн тийм зорилготой байна. Тэр ихэд гайгүй хангагдж байна. Тэгээд одоос Орслоо тэмцээнд явах гэж байна. Клубийн хувьд бол нэг иймэрхүү үндэсний шишээ хувьд бол 3 сараас эхлээд нөө дэлхийн аваргын үрс шатны тоглолт эхэлж байгаа. Тэгээд энэ жил 2015 онд үндэсний шишээ Монгол улсын хувьд л 2 том тэмцээ болох юм. Тэгээд тэрэндээ бод бидний судлахгүй бас бэлгэлдэ гарах бах. А дээр нь бас нөгөө хөлбөмбөгийн ерөнхийлөгч маань бас солигдож байгаа бас том турл болно. Тиймэрхүү л энэ да. Дашнд UBO футбол клуб багийн ерөнхий ивэн итгэгчээр News агентлаг болон Nike брэндийн Монгол дахь албан ёсны гэрээт борлуулагч ажиллаж байгаа маа. Тэгээд манайхыг энэ News агентлаг одоо ивэн цэцгэж бас Nike брендинг дистрибьютор бас манайх ивент шингээд шинэ хувцс өглөө. Тэгээ бас цаашдаа хүүхдүүдийн пүүз одоо шинэ гоё хувцсаар олон хүн тамирчин хүнд бол бас л мөрөддөл юмнуудын нэг. Тэгээ өөрсдөө яг хэмжээгээ сахаал шийдлгээд өөрсдөө нэр юусаа бичээд ингээд хүүхдүүд бас уран зураг энэ жил тэмцээнд оролцсон гэсэн илүү байх болов уу гэж би тасалж байгаа ч юм уу яг сэтгэлзээ хөд тийм байх болов уу гэж найдаж байна. Одоо энэ жилээс манай багийг News агентлаг спонсорлож ажиллахаар болсон. Тэгээд хамтарч ажиллаад бид нэг зорилготойгоор 2015 оныхоо тэмцээнийг одоо ухтаж байна. Нэг сараас. За тэгээд News агентлагтаа баярлалаа. Мөн бид нарыг спонсорлсон, дэмжсэн Nike брэндтэй баярлалаа. Клубийн хувьд бол нэг иймэрхүү үндэсний шишээ хувьд бол 3 сараас эхлээд нөө дэлхийн аваргын үрс шатны тоглолт эхэлж байгаа. Тэгээд энэ жил 2015 онд үндэсний шишээ Монгол улсын хувьд л 2 том тэмцээ болох юм. Тэгээд тэрэндээ бод бидний судлахгүй бас бэлгэлдэ гарах бах. А дээр нь бас нөө хөлбөмбөгийн ерөнхийлөгч маань бас солигдож байгаа бас том турл болно. Тиймэрхүү л энэ даа.